Hi guys. За тэгээ манай YouTube podcast-ийн season 3 маань 3 дахь дугаар 3-ын 3 инх эхэлж байна. Тэгээ манай өнөөдөр зөчнөр дуучин артист Ингу маань оролцож байна. Сайн байна уу? Ай хөөе. Тэгж амар формал яахгүй. Hi. За, hi. Урилга хүлээж авч оролцсон баярч орж ирж чад баярлаа. За, урилсанд баярлаа. Тэгээ нилээд их удаа баг асуулгач иж байна. Тэгээ би яг ингээд оролцох завгүй ч юм уу ингээд яг нэг юм нөхцөл нь бүрдэхгүй гэж байгаа яг энэ дугаар дээр нөрлөдсөн чинь яг 3-ын 3-т дээр норч байна. Аа, nice. Өмнө нь нэг 2 сезон дээр бас бид нэр төлөвлөд ингүнийг өрий гэд тэр яж ах ингээд таарлахгүй гэсэн. Одоо нэг юм ирж байна. За, ямар мэдрэмж төрж байна миний ажиж суух. Гоё. Гоё нөө. Яг ингээд яг студид биш ингээд өөр газар л ингээд хальтай таарлаа гэдэг. Тэгээ яг хөтлөгч болоо ингээ харахаар. Яа, за. Хоёлаа ямар ч гэсэн өнөөдрийн подкастны гоё чөлөөтэй сэдвүүдийн талаар ярина. Тэгээ гоё хүн талаас хаалцахгүй. Тэгээ яхаа өмнөх орсон зочдод маань сэлж байгаа байхгүй ингээ чөлөөтэй залуучдын хамаагүй гоё тим юмд орохоор үнэхээр гоё юм гээд бус артистууд хийрэл ингээ зургийн нэвтрүүлэгт ороод дуунуудаа пүшлэл пресс шоу хийдэг ч юм те. Одоо л пресс шоу явж байгаа ч гэсэн чөлөөтэй. Чамаа яа байгаа байдлаар чинь л үзэгчдэд харалмаар байгаа байхгүй. За, тийм байна. Окей. За, эхний сэдвүүдээ л ярьж эхлэе л да. Ер нь бол ирээдүйд болох зүйл нэг гой зүйл байгаа. Манай өмнө нэгэн том амар том прожектэн дээр ажиллаж байгаа. Аха. За, за, upcoming album. Yes. За, тэрний талаар ярилцаа эхлэе. Аа, нөө Монгол контенттэй би яг гэрээтэйсэн. Нөө ялагчин гэрээ нэг ингээ үргэлжлүүлчихад ер нь жил гаран хугацаатай үргэлжлүүлж байгаа амжилттай дусгаад тэр чинь 19 оны 12 сард дуссан юм байна. Тэгээд тэрнээс хойшоо болохоор яг Yern яг нэг одоо дуу зохиогчтай ингээд уулзаад ер нь над гарч исэн юм одоо баг хэмжээний проблемуд байгаа байхгүй юу. Тэгээд тэр нь юу юм бэ гэхлээр нөө тэмцэн дээр яг ингээд үдсэн үзэгчтэй ингээд юу байгаа штэ одоо view байгаа хаа. Яг тэр нь ингээд хүн болгоны ингээд өөр тусцсан. Тэгээд нөө өрсөлдөөний дуу ингээд дуулж исэн хүмүүс яг сайн ойлгохгүй ч юм уу эсвэл намайг ингээд яг юм дива за яхаа дива дуу ч юм байхгүй ойл та. Тэгээд нөө нэг А те баг юм оперин юм шиг. Тиймэрхүү зүгээр дараад нь нөгөө хүмүүсийн надаа яг зохиож өгсөн дуунуудыг харахаар зохиогч тий. Дуунуудыг харахаар тиймэрхүү дуунууд байсан. Тэгээд чиний стил чинь шал өөр байгаа гэдэг. Ингээд дөнгөж 12 дугаар ингээ өмнө жил төгссөн үгчтэй. Тэгээд яг шууд тийм ингээл ихчнэрийн ингээл ах нарын өгсөн дуунуудыг яг дуулах тийм жоохон юу. Юкин яг миний насан жоохон тохирохгүй санагдсан. Тэгээ айгу овртай ингээд санагдаад хүмүүс чинь амар том хүүхэн гэж одоо ямар өмнө жил 12 дугаар ингээд төгссөн байхгүй юу? Тэгээд ерөөхдөө тэг би нөгөө одоо ингээд орчин яг насандаа тохирсон юм дуу юм ярина гэд ингээд тэгэхэр бас яг сайн ойлгохгүй жоохон бууж өгөхгүй. Тэгээд өндөрлөгөө яваадсан чи тээ. За, би ерөөсөө л ингээд нөгөө одоо хүмүүстэй ингээд оролцолтож ингээд цагаа алдчихснаас яг өөрөө ерөнхийдөө яг нэг альбом дээр ингээд зөв одоо нөгөө өөрийгөө танилцуулж байгаа нэг тийм юу хий гэж бодоод тийм сити одоо хамгийн ихний альбом дээрээ л яг өөрийгөө танилцуулах бол энэ чигээр яваад байвал ингээд л яваал л энэ гэж бодоод тийм тэгээд нөгөө сонсогч нарынхаа насны ангиллыг харсан ч гэсэн ингээд айгүй яг манай та ээж ав нарын баг үеийн хүмүүсээсээ. Гэхдээ мэдээж тэр миний актер фэнүүд амар хөөрхөн, амар гоё дандаа ингээд амар гоё талаас нь ам хүлээж авдаг. Гэтэ зүгээр нэг одоо юу юм би яг өөрийнхөө хиймээр байгаа юм яг энэ цамок дээр ингээд бүр яг шингиймээр байгаа байхгүй. Тэгээд одоо тэрэн дээр ажиллал явж байна. Тэгээсээ корона мороны гээд энэ жилчингээ алтагтаад бүр тэ нөгөөнийг зохиогчтой уулзах чадахгүй. Тэгээд энэ хугацааг яг өөрөө дуудаа зохиж байгаа. Nice. Өөрөө songwriter хийгээд. Тэгээд бас хүнтэй яхаа хамтарч байгаа тийм нөө одоо хамтарч хилдэж байгаа дуунууд байгаа. Тэгээд ерөөхдөө нөө одоо arrange нь өөр хүн хийгээд. Тэгээд би болохоор ерөөхдөө санаануудаа айлээд ингээд тэгээд сая яг сүүлийн карантин нар бүр яг өөрөө үгээ бичдэг болсон. Тэгээд тэр process ямар хөө энэ. Тэр process ever since гинти юм болсон. Гэхдээ яхаа би нөгөө нэг нөө нуглаатай дууны ингээд guide би ингээд зохиочод би ер нь guide-а яг өөрөө ерөөхдөө гаргадаг хөхгүй юу? Ихэнхийн. Тэгээд ата билинг айд өлөчсөн тэрэн дээр ингээд ажиллаж байгаа тийг ингээд өөрчлөл гаргадаг. Тэгсэн чинь яг энэ нуглаатай дооны гайдэн дээр хүмүүс үгч гээд ингээд жоохон хэцээд юм шиг л ингээд жоохон ойлгох гэж хэцүү ч юм уу. Аха. Тэгээд наав бүр магадгүй тэр зүйл жоохон шинэ байж магадгүй тэр хүмүүс ч юм. Харин тийм. Миний ач мал супер нуглаа шүү дээ. Нөгөө би тэгтээ харин ч ингээд нэг их нуглаа хийдэг байхгүй юу? Үгүй чи хийдэг аа. Үгүй би яг тийм амар хийдэггүй тийг. Үгүй яг одоо гайд нэр бол шууд гэж хийж үзэлгүй шүү дээ. Ингээ үг мүг бис ингээ гараад ирсний дараа гэд. Тэгээс ерөөхдөө надаа хамгийн хилдэг одоо продюсеруудын ч юм уу гэх юм бол
нулаа жоохон баг хийгээрээ за гэдэг байхгүй юу. Тийм. Яг тэмцээнд орж байгаа ч гэсэн эргүүдээ тиймэрхүү нөгөө комментд хэлчихсэн. Ахаа. Жоохон хүмүүс ойлгохгүй байх гэдэг тал байдığım юм шүү лээ. Би болохоор нөгөө хөгжмийн болохоор надаа ингээд энгийн л зүйл шиг санагдаад байдаг байхгүй юу. Тэгээд тийм. Ер нь бол яг амар том телевизийн шоу, том индастригийн яг зурагтын индастрид орсон хүмүүс тэрийг нулаа гэдэг нь ойлгохгүй юм дээр бол яг байдаг асуудал байгаа тийм. Монгол индастри асуудал чинь ингээл удаан ингээл нөтөө барих нь ингээл чухал гэдэг чимээ тийм их харж байгаа л тийм. Нүг яг гадаад дунд дээр ингээл нуглаа ихээр ингээд гадаад одоо ингээд бусад орнуудад чинь ингээд хэдэн 10 жилэрээ бараг хэдэн 100 жилэрээ нуглаа хийчихсэн байгаа шүү дээ. Тэгээд тэр нөгөө сонсоод ингээд чинь онгоц хүмүүстэй Монгол болохоор яг нуглаа гэвэл амин цөөхөн итгэн нуглааг ингээд амар олон жилийн турш ингээд ашигласаар ирсэн. Тэгээд яг ингээд гадаад ингээд англиар дуулахад бол ингээд хүмүүс тэр ингээд нэг амар их нуглаа хийж байгаа гэж бараг нэг бодохоор үзээ. Тэг Монгол дунд дээр нуглаа хийгээд ирэхээр хүмүүс ингээд бэчита гэдэг чинь үлээ тийм тэгээд яг баг илүү үг хэлээд байна уу гэдэг тийм нөгөө нуглаа ихэр чинь бас нөгөөний монгол үгний ингээд дигсмэс ямар нэгэн үүдээс алдсан тодорхой хэмжээнд тэгээд жоохт тийм шиг лээ тэгээд а нөгөө дуулалтай дуу бүр амар дуул хэчээдэг одоо үглэхгүй гэсэн үг аа хаалаа тийм вокалист дуулалт ингээд харагдсан дуу дуул хэчээдэг тэгээд яг тэрнэр нөгөөний нуглаа хийх гэд тэгэхэр яг нөгөө гайдны үг чиж байгаа хүмүүс тал гайд бэлэн гарсан гайдн дээр өгччих юмс жоохон юу гэдэг юм шиг лээ. Тэгээд нөө айгүй цаг алдсан ер нь яг өгччих асуудал дээр. Тэгээд нэг дунд ир чинь бараг л 10 хүнд ингээд шүлгнүүд ингээд хасаваа тэгэхэд ингээд бараг олдохгүй. Тэгээ яг өөртөө ингээд твтэхэн дээр ингээд өөрөө үгээ бичиж үтсэн. Тэгээд ямар ч хэсэн одоо үгээ бичээд ингээд дуусгараа яг хөгжим рүү орно гэж бодож байгаа. Би болохоор яг нөө өмнө хийдэг үсэн арга барилнаас одоо нөө гэрээтэй байхдаа яг ажиллажсэн нэг хідэн дуу шүү дээ 6 дуу 7 дуу байгаа. Тэгээд тэр дуунууд дээр ажиллажснаас яг эсрэгээр нэг баг ажиллаж үзэж байгаа. Ингээ дараалах нь. Аха. Тийм. Эхлээд үгээ хийчээ. Тэгээд мелоди интэргээл аха. Тэгээд яг нэг тиймэрхүү арга барилаар ажиллаж үзэж байгаа. Тэгээд одоо нэг юм сайн ингээ карантин дуусчлаа. Одоо л яг хөгжмнүүдээ хийж эхлэв. Тэгээд completely different process байгаа юм биш үү? Өмнөх ажлуудаас болоод тэр нь тэгээд хэр их чаленж үгэн бүтэн альбомд жоохон спойл хийх боломжтой. За ямар ч исэн миний альбомны хамгийн ихний дуу бол Kaleidoscope гэд миний дуу байгаа. Тэр болохоор яг миний нөө өмнөх гэрээт байхдаа яг за би яг ингээд энэ хитэн дуу хийж байхдаа яг өөрийн гэсэн үзэл санаагаа гаргасан. Яг өөрийн дотоод мэдрэмжээ гаргасан. Нэг дуу ядаж би ингээд хийчээ гэж бодоод тэгээ яг гаргасан яг миний хамгийн хайртай дуу байгаа. А би бусад дуудаа ч гэсэн амар хэрэгтэй. Гэтэ Kaleidoscope бол бүр яг ноо одоо special үгээр бүтсэн юм байна шүү. Тийм. Тэгээ дүүгчтэй ихчтэй гэж гэсэн бүр яг ингээ хоорондоо амар гоё ярилцаж чаад ингээд тийм байсан. Тэгээд клипний хувьд уг нь бол Kaleidoscope клиптэй байсан. Тэгээд хоёр удаа клип хийж үзээд ерөөсөө юм. Харин тийм. Тэгээд тэтгэвч хайчулцын тэгээд хоёр клип. Тэгээд ноо клип нэгсэн таалдаг уу? Эсвэл яг нөө зөв хүмүүстэйгээ таалдаг юм болов уу? Тэгээд зөвөр яг үзэж байгаад яг ингээ гоё дууга нөгөө нэг илэрхийлсэн гоё тийм дүрслүүд яг байхгүйснаас олоод бүр хоёр клип хойлын гин баг байсан. Тэгээд баг аудиоор ингээ гаргасан дээр санагдаад тэгэхгүй бол нөгөө нэг клип бас дуунд амар ашаад богдлттай байдсан байли юм. Нөгөө хүн одооний хүмүүс ч ингээ дууг нь сонсох биш ингээ үзмжээр ингээ визуал юм амар болсон. Тэгээд тийм болохоор амар чанартай амар зөв ингэж бүр амар ингэж час хийсэн л клип ихгүй бол дуугаа амар үнэнээр алдагдулчих юм шиг санагдаа тэгээд клипгүй гаргацсан. Би яг таач шиг байна яг Kaleidoscope-ийн artwork-ын дээр байдаг тэр бол ихний клип байсан байх тийм үү? Аа тэр клипний дундуур авсан зураг авалтын байхгүй юу? Аа зөв. Тийм тэгээд ер нь ингэ ажиллаж байгаа. За энийг ингэ идэхэд ингэж яг special юм шиг нэг гой юм хэрэгтэй байна гэж яад. Тэгээ ап дээр ярьж байгаа нэг хуруу нэмээд. Үгүй тэрийг ярьдаа. Та нарыг Kaleidoscope-ийн artwork-ийг мэддэг бол ингээд манай хүн амар гой юм нээлстэй. Тэгээд ингээд ингэсэн зураг гэдэг таахгүй. Би эхлээд бол юу ч complete юу ч анзаараагүй. Тэгээд ингээд байж эсэж нэг харсач. 6 ширхэг 7-оор ордоолч байж. Чи 5 ширхэг 7-оор. 7-оор жишээ нөө одоо ийм хуруу байгаа шүү дээ. Ийм хурууны энд нь ингээд дахиад нэг хуруу таах. Харин тэр ерхий хуруу ерөөсөө Ирхийн уран зэрэг харагдаг зураг байхгүй яг ийм гэхэр ихээр мартахгүй байгааз. Тэр ингээд дөрөв өрөө дагараас хийцээ. Тийм тэгээд тэрийг яг хийж авах явцад болохоор би нөөнийг яг Kaleidoscope-ыг гаргаснаасаа хойш яг дуу бэлэн босноос хойш жилийн дараа цацсан байхгүй юу? Бүр
пэк буу ямар амар хуцаа тий. Тэр нөгөө тэр үед чинь яг клепик гэдэг амар удаа тэр нөгөө клепин дээр ингээд жоохон сэтгэл даруун гिचгэр би шууд за за ингээгүй бол одоо миний зохиосон одоо тэр хийсэн дуу ингээд нөгөө бас жоохон хучрах гэдэг юм шиг хүч алдах гэдэг шүү дээ. Шууд гаргаал халуун дээр нь явахгүй бол. Тэр яг тэр үед ингээд амар гоё ингээд амар хурдан бүтсэн тоххой өргөдөө тэр яг ингээд амар таалагдал Ocean Grey хийчихсэн дуу. Яг шүү дээ. Тэр үед Ocean Grey хата гэрэтэйсэн тэр нөгөө яг project тоххой. Тэгээд яг дуу маань ингээд дуусчихад өгдөг. Тэг клипэн тэр ингээд цацгах гэхээр ингээд амар удаа тэг жил болсон. Тэгээд яг аудиогоор цацгаас өмнө нилээд хүмүүс сонсолсон. Яг чухал гэж бодсон хүмүүстэй сонсолж үзсэн. Тэгээд тэгсэн чинь яг эхний баадаг тахилтай дуусаа 20 дахь баадаг эхлэл явж исэн чинь хүмүүс яг ингээд энэ аа гоё юм гээд ингээд юм яриад хэлсэн аахгүй. Аа би ойлгож байна. 2 дахь баадаг байсан юм уу? Аа чи бүтнээр катлсан юм уу? Yes. Тэр гэхдээ бас чи гэхдээ халуун нэг бас файл явуулсан шүү дээ. Тэрэнд 2 дахь баадаг байсан уу? Клайроскоп гарахаас өмнө тэр өөр дуу гарахаас өмнө. Тэр гэхдээ яг 2 дахь баадаг сонсгосон хүмүүс дундал чи байгаагүй. Тийм үү. Тэр яард байсан бол за замшигс 2 дахь баадаг байсан байх. Тийм 2 дахь баадаг байсан. Тэгээд би яг ингээд анхаарч байгаа тэр тооны өргөдөө яг хамгийн чухал илэрхийлмэрсэн юм нь би нөө үндэсний хөгжмөө яг үндэсний хөгжмийг аюу тийм гоёор одоо жоохон шинэ урсгал юм шиг ерхдөө үндэсний хөгжмтэй. Тэгтээ R&B дуулалтай. Тим дуйсан. Тэгээд яг артын хөгжмтэй ерхдөө яг R&B дуу бол Монгол дунд би бол нэг амар сонсож байгаа юм шиг санагдаа тэр үедээ. Тэгээд яг ярилцаад бодоод би яг ингээ үндэсний хөгжим оруулмаар байна. Тэгтээ ингээд R&B ингээд юутайгаа тэг би нуглатайгаа дулн ингээд ингмээр байна гэд. Тэгээ яг би чинь нөгөө Монгол төв анх бол нэг дуулдгүйс хэвгүй угсаар нь мэдхгүй тийм миний хамгийн анхны сурсан Монгол төв барыг мама нэшэр би чинь ажиг дуулж чадах байхгүй юу тэмцээний үеэр Монгол төв бол ястай болоо тэгээл би анх удаа амьдралдаа Монгол төв дуулж чадсан тэгээд калейдоскоп хийхэд ингээ монголоор дуулах гэхээр надад нэг л жоо хэцүү санагдаад хэцүү ч үгүй зүгээр илүү их нөгөө нэг уур амьсгалаа гаргах юм бол англиар дуулах хэрэгтэй санагдаад тэгээд тэгж гарсан англи лириксттэй дуугаа тийм тэгээд 20 дугаар бадаг яг би нөгөө яг анти чухал юм гэж ярьжсэн шүү дээ. Тэг тэр чухал юм нь тэр нөгөө bridge хэсэг гэхгүй юу? Тийм. Bridge хэсэг дээр би яг тэрийг би юм хиймээр байна гэж яг хэлж байгаад ингээ гаргасан хэсэг. Тэг өөрөө яг тэр хэсэг аймаа ин зөхөж бохоод тэгээд тэгсэн чи яг хүмүүс тэрийг нь сонсгоос өмнө яг ингээ анхаарал сарнитай би яг гэж хэлсэн байхгүй юу? Би зүгээр гой bridge-ийг сонсолмаар байсан биз дээ. Ерөөхдөө тийм. Тэр нөгөө би яхав ингээд амар их ингээд passion байсан одоо. Аха. Тэгээд сонсохоос өмнө 2 дахь багтаас хүнс live хийчих гээд байсан тийм үү? Тийм, би яг тэгж бодод. Тэгээд ингээд ээж автагаа ч гэсэн ярилцаа. Тэр нөгөө нэг зарим нэг producer-уудад сонсоос ингээд жишээлбэл OK-чд би сонсчихсан. Тэгээд ерөөхдөө би ингээд сонсож байгаа хүмүүс ингээд ажиглал бүрэг ингээд хараад ингээд за яаж хөдлөх нь вэ? Яаж хөдлөх нь вэ? Ямар react гаргах нь вэ гэж ингээд хараад тэгээ хүмүүс л амар гоё хүлээж авсан. Тэгээд ичнэ ингээд англиар дуулж байгаа ч гэсэн ингээд амар гоё утгатай дуу юм шиг байна гэж хүмүүс амар тэгчихсэн. Яг ингээд бүтнээр нь ойлгохгүй хүмүүсээс байгаа шүү дээ. Тэгээл яг цацгийн өмнө би за яг бүтнээр нь цэцгүү эсвэл ингээд инкөө гэдгийг чад автагаа ярилцж агаад. Тэг за за. Ингээл тастай. Шот голын хэсгийг аваад. Тийм. Гэтэ би одоо хийцээ чинь. Хөөе. Нэг юу лайв сешн дээр дуулна. Гэтэ би яг 2 баадаг бүтнээр нь дуулах гэж би тэрний чи урилга морилга тикет мэгт хамаагүй минь олж авч үзмээр байсан. Гэтэл зөвөр YouTube дээр тавигдах. Аа тийм. Яг ингээд мьюзик видеого одоо цацлаа гэж бодлоо калейдоскопын. Тэгтээ 2 багттай алискулын те. Клипний хэр нүгүнийг одоо хөтлөн хэр хэрхэн бас болох бах. Эхлээл яг дуун дээр амар тийз өгч байгаа юм шиг байж гисна. Видеого цацхад амар full song өгш мөгөө. Би тэгээ харин цамгийн дээр бүтнээр нь оруулах уу ингээд яг юугаар нь оруулах уу гэж бодчихлаа. Тэгээ өвн миний 2 дугаар бадаг дээр өшөө олон гоё хөгжмнүүд байсан. Би яг нөө хөгжмийн оруулгуудаа амар нөгөө детальчилж анхаардаг. Тэгээд дуун яг өөрийнхөө дуултан дээр ч гэсэн тэгээд зөндөө олон өөр яг ихний подкастаа өөрчилсөн эсгүүд мэсгүүд ингээд чимхлэр жижиг юмнууд амар гоё юмнууд байсан. Гэтэ тэгэл та нар ингээд анхаарч төлөрөхгүй байгаа л хасида гэхдээ хассан даа. Миний анхаарал төлөрөх байсан шүү дээ. Тийм тэгэхээр яг одоо ингээд анхаарал нь төлөрдөг насныхан ч юм уу тий. Одоо иймэрхүү яг одоо калейдоскоп бол ингээд одоо чамд хүрсэн байгаа байхгүй юу? Тэр энэ бол миний яг зорилго байсан. Тэгээд яг калейдоскопыг хийсний дараа яг миний үеийн одоо инстаграмын дагалт хүртэл бүр ингээд миний үеийн амар нэмэгдсэн. Би бүр яг хараад вау гэд. Нөгөө industrial followers-уд нь
байна. Гэхдээ нэмээд залуу үедээс оч ирээд нь шүү тийм үү? Ахаа. Ергээтэй нүг өөрөө залуу артист байгаа юм чинь залуу сонсогчтой байх хэрэгтэй гэж боддог. Би бас Clarico-гийн бүх үгийг мэддэг байгаа. Харин тийм төрөөс орж дуусах. Орж иргүүтэн доохоо ирдээд дуусах. Чи мэддэг юм байт. Тэр ихтэй угаас амар хоногч чаддаг тийм мелодитэй дуу гэх юм амар catchy байсан байхгүй. Catchy дуу гэхээр л beats per second их байгаад ч юм уу тийм биш. Амар chill гэдэг нэг тийм лайфтай дуу гэх юм спириттэй дуу. Тийм бол нэг шууд ороод үлдчихдээ шүү дээ. Би тэг яг нүуний одоо бусад дуунууд нь жоохон одоо kind of massing гэж хэлдэг шүү дээ. Хүмүүс тийм дуу байж магадгүй юм бол бодчихсан. Яг зэр нөгөө гэрээтэй хавцааны дуунуудыг угсаа тэг хэл хэрэгтэй юм. Тэгээд би яг тэгж бодож байгаад classical бол тэгтээ энэ тэнд нэг дуулагдахаар гүйдэв шүү дээ. Яг ингээд одоо юу гэх хүмүүс ярдгаар хормын дээр эсвэл шинжилэр гээд дуулагдахаар гүйдэв. Тэгээд би яг энийг амар чухал яг гоё зэр яг миний тоторхыг амар ойлгосоо гэж хүсэж хийсэн дуу болохоор дээ санаж чаа. Are we connected? Do you think we connected? Yeah, yeah. Тэр артистууд юм бас өмнөх сезон дээр би rapper Sasha-с жил бас асуужсан яг ингээд mainstream media руу дайрч болж байна. Эсвэл бол яг гоё те music сонсдог хүндлэн биширдэг хүмүүс л дайраад амар гоё mainstream биш дуунууд гаргаж болж байна. Тэр balance-ыг яаж бэрдэг вэ гэж асуужсан аахгүй. Тэр асуултыг хайж мэдсэн. Тэр balance-ыг яаж урах вэ? Чи одоо шинэ альбом дээр хэрхэн барьж байгаа вэ? Би юу? Аха. А шинэ альбомны хувьд бол би бүр яг нөөрэө яг мэржлийн хөгжимчин хүн. Тэгээд яг одоо юу гин жиний яг хөгжим сонсогчдоос бол яг амар их илүү ингэж нөө чимглэлөр жижиг юм зэний хаалт сонсдог. Тийм тэгээд одоо нэг туу сонслог гэхэд бүр ингэ хөгжим болгоны ялгаж ингэ сонсоод ингэ тэр яг жоохон юм нөгөө нэг одоо мэржлийн онцлог юм уу? Тэгтээ яг хай амар хэцүү яг гэвэл ингэ нөгөө юм таалагдахгүй. Тэгээд бүр ингэ таалагдахгүйгээс болоод амар удна, өөрчлөлнө. Тэгэл хүмүүс дээс л өөрийнхөө хамт ажиллаж байгаа хүмүүс тийрэн жоохон хэцүү. Ахаа. Тэгэл гээд ихсэн хэрнээ би ингээд өөрийнхөө таалагдахгүй байгаа юм гимэрг байгаа штеп. Бас насаараа тэр дуу чи миний хувьд үлдэн. Наттай хамт ингээд миний ингээд идэрхтэн шиг болоод үлдэн штеп. Тэгээд тэрийг бол би амар чанартай хийх үстдэг. Тэгээд сонсогчдыг бас ингээд яг хөгжмөрөө ингээд дамжуулаад ингээд жоохон ч болов ингээд нөө чихийн жоохон ингээд те. Жоохон professional юм ингээд орцлог юм шиг жоохон ингээд чиглэлийн өөрчлөлт. Миний калейдоскопыг яриад тоштой марцсан шүү дээ. Альбомны 2 дахь дуу нь бас юу нэг цацгдсан байгаа шүү дээ. Мэдж байгаа юу та нар гэх. No you are the one гэд voice final дээр дуусан байгаа. Тэр хөлгөө ахтай тэгээд UB drums-тэй хамтарсан байгаа. Тийм шүү дээ. Юу нь бол ингээд ажиглах юм бол яг дотоод ерөөдөө юу нэмэр ойлцоо. Өөр юм зөвхөн тийм үү? Performance-ийг шууд санчлаа. Тэр солилцолтой хань нэг бахан юу дээ. Ой санчлаа. Тэр бас яг амар гал шиг бүтсэн дөө. Яг бас яг карантины өмнө баха. Яг хүлгээхтэй SBN-ийн нэг хэвлэлэгт дуулж агаад. Тэ би тааралтаад. Тэ нөө хүлгээх чинь болохоор манай сургууль дээр сургуулийн багш би боддогс аахгүй юу. Үгүй гэхдээ манай багш нарын нэг баггүй юу. Яг ингээ бид нар би чинь ингээ жоохон ингээ харахад бол багшлан харагдах. Тэ би ингээ хүлгээх шиг хоёулаа ингээ зургаа хэл ингээ битэнтэй ингээ дуулцах гэсэн ингээ дуудаж авчирч байгаа. Тэгээд ингээ хоёлаа гоё хамт юм хий гэд би яг санал тавьжсэн. Тэгээд би нөө жоохносоо ингээ бөмбөртэй хамт урамтал хийх юм боддогсан. Тэгээд ингээ жоохон мөрөөддөг гэсэн гэх юм уу. Ээж мэж ч гэсэн ингээл гоё юм бөмбөртэй дуу мөг гэл ингээл жоохон до ярддагсан. Ээжтэй хамт. Тэг үл байхад ингээ санаад ингээ санал тавиад ингэсэн чинь хоёлаа хаан цаадаа ингээ гिचээ яг надад яг тодорхой хариу өгөөгүй тэр үедээ яг ингээ үлдээсэн тгсэж ингээ тийч гэхгүй өгөөч гэхгүй яг ингээ үлдээсэхгүй. Тэгэл би заадаа ямар ч хийсэн ингээ хилцсэн юм чинь гэж бодвол тэгээ байжсэн чинь дараад нь над руу яриад тэгтээ ч яг карантины кальт сулртыг үерж өглөө. Тийм баг. Тийм тэгээд яриад тэгэл уулзал ингэсэн чи заа ёстой ингээ гой санаа байна гэж ингээд би ерөнхийдөө яг санаануудаас хэлсэн хэвгүй им ингмээр ээ гэд. Тэгээд тэрэд бол voice final дээр дуулах гэж бол дуулна гэдэг тийм юу гараг байсан. Надад тийм санал ирээгүйс хэвгүй. Тэгээл ерөнхийдөө би нөгөө нэг цомгийнхоо одоо нэг аягүй том амир гой сүрлэг дуу ингээд бөмбөрийн ингээд химээр ээ. Тэгээд таны ингээд UB drums-тэй хамт ихсэн тэгээд тантаас хамт ингээд ягсан юм а. Таны hang drum чи надад амар таалагддаг гэд би яг хэлсэн. Hang drum чи амар гой өгч юм штэ бүр ингээд Монгол бүр яг ингээд амар гой ингээд гэлтгнаад байдаг юм гой өгч юм. Тийм тэгээд хүлээх яг тэр шинэлгийг амар гой хүлээж аваад тэгээд хүлээх бас ингээд гой продюсертэй нэг танилцуулж өгөөд UB drums-ийнхэнтэй хамтраад бит ид амар гой яг ингээд амар хурдан хугацаанд амар гой юм. Одоо миний хувьд яг миний хувьд болон бидний хувьд яг хийчихсэн хүмүүсийн хувьд амар гоё уур амьсгалтай бүтсэн дөө.
дэрэлцээл тэгэл бүтдсэн даа юм. Бараг сарын юм дотор мó. Тэгэл бичсэнгээд voice болоод. Тэгсэн чинь voice дээр нөгөө final дээр нь яг ингээд өмнөх дугаарынхаа ялгчиг долол марана гэдэг санал үүсчихээд. Тэгэл зүр гэлдэр нэг байгаа бараг хараа. Are you thinking what I'm thinking? Тэгээд тэгвэта бүр амар гоё догдолч үлээд байгаа. Тэгтээ хана нөгөө бэлдэх хугацаа амар баг байсан бидээ. Яг ингээд хоолооныхаа бүр ингээд нөгөө хөгжмийнхаа бичлэгүүд дуусаад шууд ноо нэг одоо лайв дэсэн нэгсэн гэх юм уу? Програм байсан биз дээ. Тийм, тэн нөгөө нэг одоо юу гэх бараг үгээ зэжлэл орсон. Тийм, тэгээд яг нөгөө нэг яг альбиас нэг ингээ гой аудиогоо ингэж гаргаагүй жоохон юу? Тэ юу гэх юм. If тайзан дээр ингээд алчсан бол тэр дууны хүмүүст ингээд яг ингээд тэр чигээрээ суучих гад байна. Тийм, зүр надад л амар тэгж бодчихсон. Гэтэ яг нөгөө нэг одоо Voice-тэр бол нэг их өөрөө амар том нэр төр хэрэг. Тэгээ бас амар гоё тийм өөрийнхөө яг хүсчихсэн уран бүтээлээ бас амар гоё хэрэг гэсэн. Тэгээд айгүй гоё яг амар гоё бүтэмжтэйсэн. Тэгээд тэр туу бол одоо цамгийн яг хоёр дахь хүмүүс жүргэдэг ингээ гарцсан байгаа туу. Тэгээд тэр туу одоо аудио хурццоо клип хүү гэдгийг сайн мэдэхгүй байгаа. Хүлээх дээрж л болно доо. Хурдан цацчихгүй доо аудиогоор цацчихгүй. Харин яг нүуний бэлтгэлийн үеэр манай нүуний мейкапист эднэр сонсчаад хүчи хурдан хайтан зэрэг тавьдаггүй гэсэн. Харин тийм. Наа тэгээд тэр туу болохоор яг одоо жишээлбэл би чамаас асуулт асууя заа юу. За. Одоо өөр. За. Юу? Одоо тэр туу жишээлбэл тийм масын дуу юу эсвэл ингэж үгүй юу? Заас яг масын дуу биш. Хараа тэр хэлчих жоох хэцүү. Амар нэг тийм сүртэй ихтэй. Мэдгүй тийм их дууны сонсоод мас бол сүлдээ ёо ямар амич хин чиртэй ч юм нэг тийм их нэг хүлээж авдаг хүмүүс мас байдаг шүү дээ. Гэтэ ойлгодог хүмүүст бол амар дип гоё сонгох. Fiery те. Тийм тэгэд би болохоор нөө цамок нилээд дуу байгаа юм чинь. Одоо яг нэг иймэрхүү уран мэтэл те. Им амар сүрлэг. Уран мэтэл байх ёстой гэж бодоод. Тэгээ яг хүлээхтэй гол нь хамтрах нь яг миний амар гоё юусэн хөхгүй юу? Hip hop drums-тай хамтрах нь миний амар гоё хүслээсэн. Тэгээд яг тэр амар гоё олч бүтээд тэгээд дээрэс нь амар гоё тодолч таарат. Тэгээд тэр тууны үг мөгч гэсэн ингээд амар хурд амар гоё бичгдсэн заяа. Бусд нь ингээд гацж бацаад байдаг гэсэн хэрэг үнэхээр тоо над тэр. Тэгээд тэр талаар амар гоё гэж бүтээд. Тэгээд за би болохоор масын дуу ингээд яг өөрийн гэсэн илэрхийлдэг дуу бид нэрийг яг би жоохон туршлахгүй байгаа л та ерөөхдөө яг шинэ артист болохоор. Тийм. Тэгээд яг а миний хувьд ч ерөөд одоо Монголын дуунуудыг ингээд Twilipa, Weekend ингээд дуунуудыг сонсохоор яг гадаадын хүмүүс бол нөгөө бас амарлаг хүмүүс хөгжмөний нэдэг. Өөрөнд хичнээн амар амархан аяттай ч гэсэн одоо хүмүүс ингээд бараг л маманаш шиг ингээд ийм бараг амархан хүн цэжилдэг аюулаг хитэрч цаана бүр ингээд амар болоо ингээд логтой бүр мангар их ингээд судалгаатай бүр нийл ингээд томьёо авч байгаа хэвгүй. Тэг хүмүүс зэргийн нүгөөсөө нэг анзаарахгүй. Яг яг юм амархан хийцэн амархан дуу бол байдаг. Гэтэ амархан сонсогддог ерний амар зүүн цаана ингээд төвчмтэй дуунууд бас байдаг байхгүй юу. Тэгээд одоо Weekend Dolly Boy-д нэр бол ягаад бүр ингээд лаг яваад байгаа юм гэхээр артлах нүдний амар лаг гэдэг байхгүй ялчгүй. Ингээд бодохоор бас нүн Charlie Boy-ийн дуунуудын артл бүр амар лаг. Цааш амар бүтээсэртэй өөрөө ахаа. Тэгээд яг тэд нар ч юм бол ингээд масын дуу хийж байгаа ерний амар чанартай юм давхар хийгээд байгаа байхгүй юу. Тэгэхээр энийг аль бүр яг амар гоц амар лаг хүмүүс хийх байх. Maybe тэгээд одоо Монголд ч юм уу эсвэл ингээд яг бүр амарлаг ингээд нөх хай левел их биш ирнэ өөр бас артист байгаа шүү дээ. Тэдний ингээд мейнстрим дуунууд нь болохоро одоо ерөөхдөө онл төр тийм юм уу байдаг хөөхгүй юу? Одоо хөгжмийн онл төр 1 3 5 дахь өргөнүүд ингээд байнгын хүнд сонсогдоод байвал тэр ингээд амар сайн ингээд хүний чихэнд хамнагшдаг. Тэгээд ер нь Монгол дуунууд ч гэсэн амар гоо ингээд аялалгуутай тийм хүмүүс ингээд хурдан цэжилдэг дуунууд идэв шүү дээ. Одоо өмнөх дунууд та бидний үеийн биш жоохон дээшлэх дээшээ үеийн хүмүүсийн дунууд төр тэгээд тэр чинь болохоор яг нөө пентатоник чинь яг ингээд одоо сейф такорт макорт гэдэг тиймэрхүү юм жоохон жазлаг юм баггүй яг ингээл одоо пентатоник ингээл ахаа тэгээд би болохоор яг пентатоник дуудлага надад жоохон юу гэдэг жоохон уйдгартай жоохон боринг гэдэг тэгээд би сейф такорт дээр дуртай. Би өөр юу л болохоор энэ дээр ингээд энэ үг дутаад байгаа юм шүү гэл ингээд тэгэл харахаар яг сейф такорт өө сейф болчихлоо гэж. Тийм тэгээг мейнстрим дуунууд бол тэр нэг онлайг л ерөөхдөө барих хэвээр. Тэр байсан дуунууд нь амар чанартай мэйж байгаа ч гэсэн ингээд яг тэр онлайнд барьчихад ерөөхдөө амар гоё болохоор санагддаг. Гэтэ би яг одоо энэ цамгийн дээр яг өөрө бараг л
ихэнх юмны ажиллаж байгаа өөрөө нөө зохиож байгаа болохоор тэдний нас аягуулсан ажиллаж хийний л гэж бодож байгаа. Гэтэе нөө яг одоо зах зээлд ингэж нөө борлогдохгүй юм нэ зүгээр юм эмо ч юм уу ингэ сонсдогдоонууд хэд шүү дээ. Тиймэрхүү доонуудаас хит олон байвал бол бас өнө шүү дээ. Тийм ээ тийм. Жожи шиг. Бүтэн аха. Тийм тэгээд тэр чинь бас ингэдэд сонсдог ингэ нөө олон сая хүн амттай газрууд чинь угаасаа яг тэр бол ингэ зүгээр асуудал цаа. Аха, мьюзик сонсдог байсан угаасаа. Тийм эмордог хүн хичнээн саяараа байгаа хгүй юу? Аха. Тийм. Аха. Монголд ч юм бол тэгтээ. Гурван саялахна цаа нь эмэрхгүй тэгэл. Тийм, тийс нөө эмордог доо хүн яг эмоотой сонсно. Гэтэ би хүнийг эморолмаргүй шүү дээ. Аха, тэгээд нөө миний уушлалт гох гэж гээд туу. Тэрийг эсан хамтлагийн мөнх алдах надад зөвчихсөн. Тэгээд тэр дуу бол яг миний хамгийн анхны дуу байсан юм. Яг халуун зүрх гарахаас өмнө тэр дууг нь зохиогцсон. Тэгэд халуун зүрхийн дуу төрлөө цацгдсан. Тэгэд уушлах гох гэж өгөнч тэр аянч тэр одоо уушлах гох гэж ингээд бүтцийн яг ингээд харах юм бол бас юу юм яг ингээд 3 дугаар өрөг 5 дугаар өрөг 1 дугаар өрөг мөрөг гэд яг амар топ гэд ерөөдөө баян сонсогдตก. Тэгэд тэр ингээд яг хүний одоо юу гэм хүнд амар сайн хуртан ордог тэр шиг аялуутай. Тэг тэрийг яг ингээд эморж байгаа. Гэхдээ манай үеийн жоохон биш. Одоо манай ихчнэрийн ахнэрийн үеийн хүмүүс яг ингээд эморхтой сонсдогдсон болсон байсан. Би яг тэрийн дараа нь уулч мэдээд ингээд комент хүмүүс уншиж хаад яг ингээд эморж байгаа хүмүүс сонсдогдсон болсон байсан байхгүй юу? Тэгэл яг оо ерөөдөө нөгөө нэг жоохон салалтын ч юм уу тийм гонхтой үедээ дуул үхтэд уугаас л хүн гонхилсэн. Ааха. Тийм. Тэгэхээр би одоо нэг хамар тийм гонгийн үхтэд дуу бас жоохон хийх байхыг имэлж байгаа. Зүгээр одоо өөрөө үг зохиолоо гэхэд би өөрөө нэг амар юм уу биш үү? Тийм болохоор нэг юм уу зохиоч чадахгүй баг. Аа зөв. Тэгээд бас нэг мьюзикны conspiracy нь байгаад дээ шүү дээ. Миний уншсанаа нэг ZD Middle гэдэг нэг дуу байдаг та. Аа. Why are you just be me? Тэ тэр нь бол амар олон продюсер дэмцсэн. Гэхдээ ингээд бүгд ингээд амар beat мэт юм аа ингээд production-ы яслаад ийдсэн. Z дээр ирсэн ээ. Хамгийн сүлд ирсэн ээ. Z болохоор ингээд нэг юм амар чахарсан гэдэг high frequency-тэй нэг тийм effect л нэмсэн заяа. Тэр нь болохоор хүний толгойд ингээд амар өвлөж бодог. Одоо чи одоо Skrillex, Justin Bieber хоёрын Where Are You Now гэдэг үгтэй тийм. Гэдэг чинь тэрнийг бас хүний толгойд амар бодог. Нэг тийм high frequency энэ төр хүний толгойд бодог. Ер нь бол ингээ music ингээ бас нэг амар содлгаа нэг тийм байгаад байгаа том ёо гэж байна шүү дээ. Бүтэн том бүр ертөнцийн шүү дээ. Аха. Тийм. Тиймэрхүү зүйлүүдийг бас ашиглаад ингээ mainstream лөө дайрч ин гэдэг нь бас ухаантай л байгаа байхгүй тийм. Цаана угаасаа бид нар нөгөө нэг залуухан дуучид болохоо бид нар ингээ л одоо Billie Eilish эднэр тийм. Хэлээ бид нар ингээ тэднийг халаад байна ингээ жоох юм байна мундаг гэж бодоод яг үнэндээ бол цаана бүр ингээ та 10 жил ажилласан те ингээл оо би л ажилласан өөрөө биш ингээд ахын очиж яаний те одоо ингээд бусад ингээд Juicy Jones эднэр ингээд баг бүхтүүнүүд төр ингээд ажиллаж идэг зойо ингээд цаана бүр ингээд ингээд мафийн толгойлогч бүр ингээд нэг юм амар асууж идэг зойо юм хөвшин тэгээд яг юм амар насаараа бүр ингээд те бүр ингээд 90 үе болгоноор ингээд амжицсан амар хүмүүс чинь бид нар бол одоо ингээд орчин хүмүүс л амарлаг юм ингээд орчин үеийг юм хийгээд байна гэж боддоо штэ яг үүнд ингээд дээр байгаа хүмүүс нь бол дандаа ингээд ингээд сууж идэг ханаар байхгүй юу? Амар том юм хөгшөөх нар. Сүлд Билли Айлишийн докюментари үзсэн. Би олоо юм хэр Билли Айлиш тулцсан байх байхгүй юу? Гэтэ хүмүүс наал нэгт эм болохоор нь сонсдог ч гэдэг юм те. Тим их болсон сонсдог ч зүгээр яг үнэхээр яг мастер нь үнэхээр яг продакшн амар сайн байгаад байгаа байхгүй юу? Тим болхий л яг сонсоод байгаа. Финиэс ч гэсэн producer of the year сая өмнөчлийн грэмми дээр авсан. Тэр мэр нь яг амар worth it байгаа байхгүй юу? Тэгээ Билли Айлиш ч гэсэн яг мейнстрим лөө дайрах үе байна. Гэтэ амар яг ингийн тэг гайгүй вайб аудилт тийм дунаж гэсэн байгаа. Гэтэ Билли Айлишийн хувьд бол ерөөхдөө яг мейнстрим талыг бүр яг таг байна. Тэгээд нөгөө нэг одоо артист чинь зөвхөн дуу одоо тий зөвхөн аккорд аха тэгээд одоо дууны аккорд гэж байна шүү дээ. Аккорд тий одоо нот аялах уу. Тэгээд гайд гэж байна шүү дээ. Одоо дуучны хамт болж байгаа аялах уу. Тэгээд үг тэгээд микс мастеринг за эднэр оо шүү дээ тий. Эднэрээс гадна зөвхөн энэ ингээ хичнээн гоё дуу гараад ингээ явахгүй заяа юу. Аха. Юунаас тийм яг чихнээсээ. Тэгээд энд чинь ингээд бүхэлдээ цаана ингээд баг ажиллаж байгаа гэсэн үг чинь. Тэгэд Монголд болохоор яг тэгж ажилладаг баг юу нэл байхгүй. Аха тийм. Тэгээд тэрийг яг хэлчихсэн аахгүй. Тэмцээний үеэр яг voice-ийн үеэр би бол яг тийм багтай байж ажил хүм явдığım юм гэдэг юм шиг ойлгосон уу гэсэн. Тэгээд
Одоо Билли Айлишийн баг тий. Одоо зүгээр л нэг документарийн гарч байгаа зураг авалт хүмүүстэй. Одоо зураг сонгоход л бүр ингээ 30-40 сууж хаад энэ гоё ингээд бүр тэрийгээ бүр ингэж нүг одоо ярилцчих шийддэг. Тэгэл одоо викендийн клипүүд ягаад алаад байгаа юм тий. Бүр ягаад ингээд инстаграм дээр зураг ихтэй хүртэл ингээ чигээд байгаа гэдэг чинь танаас аваа бүгд ингээ төлөвлөгөөтэй аим ундаг юм. Цохон байгуулалттай. Storyboard энтертэй. Yes, тэгээд Монголд л яг тиймэрхүү юм одоохон дээр яагаад байгаа. Одоо юу юм. Дэлгэрээг өгөх юм уу? Тийм. Тэр тэгтээ үгүйсэн хүн амтай л холбоотой ах уу? Би тэгээд хүн амтай л холбоотой мэн да Монгол яг юмнууд ингэ тултал үүсч чаддгүй гэж бодлоо. Одоо Солонгос гэхэд чинь Солонгос ч юм бол яг Америкийг бодвол хамаагүй дараа хөгжмөр солон өчсөн шүү дээ. Тэгтээл бүр ингэ бүр ямар ч амар коронавитай байсан гэсэн ингэ мьюзик банкд ингэ явсаар л байдаг заа ёо бүр ёо гэдэг заа. Бүр тэгээд одоо мэдгүй ингээ өдрө алган тэр коронавирус тест авдаг байсан юм уу яасан юм мэдгүй тэгэл ингээд бүр яг хөвчмийн урсгалаа бүр ингээд аамир бүр аамир их одоо усан санаасаа аамир том бүр ингээд аамир дэмждэг тэгээд би бол тэгэл хөрхий Монголыг яг хүн ам зөвхөн болохоор л ингээд юм байна гэдэг. Гэхдээ ер нь салбар салбартаа ч гэсэн яг хүн ам зөвхнөөс л болд юм байна. Монголд тэгэл хідүү вэ Spotify ашиглаад Apple Music ашиглаад дуу сонсох уу хідүү вэ дуунд мөнгө төлж сонсох уу гэдэг ойлголттай юм тийм тэгэл одоо гадаадд ч юм бол ингээ хүмүүс зүгээр унтчихад ингээл мөнгөний хэрэгэлцээд угаасаа яг тийм нөгөө нэг бүтцтэй л авахж байгаа. Тэгээ хүмүүс нь одоо масын дуу хийх бараг нэг шаардлагагүй болсон. Ягаад вэ гэвэл заавал амь дээр очиудуулаад ингээд шаардлагагүй тоглолтороо л ингээд ячин. Тийм тоглолтоо яаж л бол яаж өөртөө ингээд удаан дуугаа энд нь хурдан дуугаа энд нь гэдэг өөртөө ингэж штий. Монголд л яг тиймэрхүү юм бол жоохон хэцүү дээ. Би болохоор айл болох тийм одоо маст зориулж ин маст орох хэрэгтэй гэд нэм амар чанаргүй ингээд нэг одоо Тэгээд өөрийгөө disrespect хийж байгаа юм шиг гоо. Тийм. Би бол угаасаа хийж штийг чадахгүй мөлий угаасаа. Чадахгүй. Сарай угаасаа чадахгүй. Яг ингэ нөө дотроос ингэ би чинь 5-наас хойш ингэ төвчмч сураад ингэ гитсэн. Тэгээд наа бүр гитсэн дахаас хойш бүр ингэ ээж аваа ингэ хөгчмөн болгоно гэж бэлдсэн болохоор бүр ингэ яалт ч цусандаа ингэ тиймэрхүү дуу мөс сонсохоор ингэ чих бүр ингэ хүлээж авахгүй. Аха. Ялангуяа тэгснэ өөрийнх нь ахаар тий бүр. Тийм. Тэгээд гэхдээ хичнээн тийм байсан ч гэсэн өөрийнхөө дуучсан тодорхой хэмжээнд би аль болох бүр ингээ өөрчлөлт хийчихэдэг. Аа. Одоо цохогчос тийм дуу хүрээд ирэх юм бол аль болох чадхаараа ингээ өөрчилж аваад. Аа. Гараг хийчихэдэг байгаа. Мэргэжлийнхаа амиг яриад бүр загинч мэгэн. Биш тийм дуу сонсдгоо. Үгээр яг нүуник онл мол яриад хүмүүст ингээ юм тайлбарлахаар ингээ одоо бит хийдэг Монголын ихэнх хүмүүс хүмүүстэй ихэх гэжтэй ер нь миний ингээ нэлээ их ажилласан хүмүүс ингээл масын хүмүүсд ингээ амирыг сонсоод идэг. Үгүй мас гэж ярих муухайлта сонсогчд гэж байна. Аха. Сонсогчд ингээ амиргүй хүлээж аваа сонсоод идэг. Гэтэ яг үндэ нөгөөдөл нь бүр амир ингээ шаардлага хангахгүй тэр ингээд тэдний хийж байгаа юм өөрчлөлт өөрсдөө зүгээр сонсч ийм гэдэг чинь юу гэсэн юм бэ тиймстэй I know тэдний хийж байгаа юм зүгээр энгийн зүйл байгаа байхгүй юу гэтээ тэдний энд орж ирсэн нөгөө яг гадаадд KFC зүгээр junk food хахад Монголд орж ирээд expensive food болоод loyal болчихсон шүү дээ royal food энэ тэр мэдгүй гэтээ KFC гэдэг чинь хэлэх шүү гэтээ уусаа том байна үгүй хой гэтээ зүгээр зүйлсчээд бол зүгээр зүрчилж хэлсэн Тийг одоо хөгжим гэхэд хэцүү зүгээр л одоо сонирхол шүү дээ тийм ч яг мэрэгжил болгоогүй зүгээр ингээд сонирхлоороо хийж байгаа юм нь ингээд нөө хүүхдүүд ингээд амар таалагдаад сонсчлаа гэж одоо зэрийг ингээд хөшөө яг тийм чанаргүй юм аа хийгээл ингээд ерөөсөө сайжрахгүй гэдэг тэр ингээд манай ингээд улс орны ингээд хөгжмийн боловсролд айн сөргөр нөлөөлж байгаа ахгүй юу би бол тэр нь бол бүр ингээд амар хэцүү ингээд санагддаг тэгээд одоо ингээд манай дүү 8 нас тахгүй тэгэл дүүг ингээд одоо хичээл дээр зааж байгаа ингээд хөгжмийн ингээд хичээлүүд тэг яг манай дүү 2 дугаар ингээд бичиж ингээд нот хараад унш чадахгүй байгаа юм тий багш нь барыг ингээд нот ингээд бүр айтаа ингээд нот бичээд ингээд 8 такт ингээд дуулуулаад та хүүхдүүд чадахгүй байгаа хгүй юу тэг тий чин надаа ингээд бидний хийж чадаг хүн сонсго сонсго үчи тэрнтэй холбоотой тэг одоо солонгос бол бүр ингээд аль дээр үеэсээ хойш цай бүр ингээд одоо Би бол K-pop сонсдог байсан хүн. Тэг яг shiny гэв юм баггүй. Тэг одоо K-pop чин TVXQ дээр гэлбэр амар олон аялгуутай, амар их юмтай юм дуунууд зохиодог. Тэр ирээрээ бүр ингээд арт өмнөх нь ингээд чихний хүлээгээд авцсан заяа. Одоо бүр ямар л туу гараал ингээд сонсдог болсон. Бат шиний. Монголд бол ингээд яг дээр үд ингээд аим мундаг хүмүүс зохиож өгсөн яг ингээд хитэ ингээд дуунуудыг ингээд эргүүлж тариулсан ингээд сонсоол байдаг. Яг монголчуудын юм онцлог нь ингээд жоохон юу? Nationality. Аха nostalgic. Yes. Гэтэ одоо бидний үеийнх нь ностальжик юм уу би бас мэдэхгүй шүү дээ. Бидэд бол мэдэхгүй байгаа шүү дээ. Нөө би л авчихсан. Т
Тийм. Тэгэхээр яг одоо нөгөө цаг үетэйгээ тааруулах бөгөөд ностальжик хүмүүст зориулсан уран бүтээл яг ин амар зөв балансын тааруулах амар хэрэгтэй юм шиг байна. Аа. За за. Чи бүр санаатай. Тэ сая ингүний хэлдэг амар зүг байхгүй юу? Баас нь ингээд нот ингээд сонсцоо хэ тэр үед тэр хүн хөгжимчин болдгоомаа гэхэд дуу хүлээж авах чадвар нэгдэт те тэр улсын бүр мьюзик индастри дэжтэх боломжтой байхгүй юу? Би л нот сурч яасан юм хэрэг санахгүй. Надаа нот загаач хүү баг. Багш чинь чамаг үзэж байгаа та. Одоо тэ 2 минутаа ямарч багш сурч яасан би санахгүй шүү. За за окей мьюзик яа одоо топ гингээд хай. Гэхдээ сарай мэрэгчлийн юм орчих гэдэг юм. Мэрэгчлийн юм орчих. Харин за окей миний дараагийн асуулт заяа. Дараагийн асуулт санах баг 2 дахь асуулт заяа. Тэр нэг асуулт нь 30 минут 30 минут ярьдсан те. Nice nice. За манай ингүний аав ээж хоёр мэдээж амар супортлдаг. Бараг л менежер тэгээл те супортер нь хийгээл бүх юмыг авч авдаг. Тэгээд гэр бүлтэйгээ яг ингээд бүхлээр нь заяа. Та нар хизээ хаана амар аз жаргалтай байсан бэ? Аз жаргалтай байсан би гэж үү? Аз жаргалтай үед хизээ байсан бэ? Манай гэр бүлийн онцлог болохоор ингээд амар чөлөөтэй хорндоо. Тэгээд бүр яг нөгөө нэг ингээд бүр төрснөөс ахуулаад би сая ингээд хэлтэлсэн шүү дээ. Нэг гизэн тахаас бэлцээ ингээд. Яг ингээд бүх юмнаа төлөвлөгөөтэй бөгөөд төлөвлөгөөгүй. Тэгээд ингээд амар гоё ингээд юу гэх юм. Хоорондоо бүгдээрээ ингээд нэг нэг аим мэдрээд ойлгоод идэг нэг тийм. Ахаа, тийм гэр бүл юм байна тийм. Ахаа, одоо үг хилээгүй байсан ч гэсэн. Одоо ингээд яг энэ юм шүү дээ. Тийм, яг би ч энэ нөгөө нэг жоохноос ахуулаад ингээд одоо хилээ дутхтаа хүчмичэлтэй сухтаа ингээд аавтай хамт явдаг гэсэн. Тэгэл аав угаасаа одоо миний хүчмийн боловсрал ямар байна бараг л аавыг тийм. Тэгээ бид хоёрын ингээд нөө одоо хүчм сонссон хугацаа аавыг л минийхээс бүрхдэг хэрэг байна шүү дээ. Ахаа. Тэсэр нэл бид хоёр ингээд амар одоо юу нийлдэг. Одоо урсгал нийлдэг юм уу? Сог таардаг. Тэгээ аавтай яг юмэр хад амар ойлголцтой ингээд гурван ингээд продюсертэй аав би ингээд бид гурван ингээд уулзаа байж хахад аав бид хоёрын ингээд Аптер ингээд миний яриад байгаа юм аа ойлгочтдаг. Тэгэд ингээд продюсер ойлгохгүй. Тэгэд миний ярьсан юм аа ингээд орчуулж өгдөг. Орчуулаа. Харин тийм яг тийм. Тэгээ ингээд ажил хэрэг уулзалт болохоор манай ээж юм болохоор одоо нөө им менежер хийдэг ингээд им математикийн талын тархины ээжийг амар ажилдаг. Аав болохоор урлагийн тал нь ингээд баруун тал нь ажилдаг. Тэгээ бид гэр бүлэрээ тест мэс зүртэл би ингээд ээж аваар ахуулдаг за ингээд. За таны 75% нь баруун талчин ажилт юм ээ. Таны ингээд 75% нь зүүн талын тархичин ажилт юм байна гэд. Тийм болохоор таарын ингээд салбар салбартаа надаа ингээд туслаарай гэж ер нь тийм. Тэгээд ээж болохоор яг миний ингээд нөгөө менежер болоход яг авчиад угаасаа яг хамгийн их одоо миний төлөө одоо наагийн үг байдалд оруулахгүй яг миний төлөө ингээд гэрээ хэрэлцээ одоо хийх хүн бол ялчаргүй ээж байгаа байхгүй. Яхаа of course тийм. Я би нөгөө нэг яг тэмцээмцээнд ороод гэрээтэй хугацаанд насан туршиг байсан байхгүй юу? Ахаа. Тэгээд нөгөө ээжийг ямар тий гэрээ зурчлахгүй тэгээд ээжтэй хамт уншаад ингээд ээж дандаа хамт явддаг гэсэн. Тэгээд ер нь ингээд хараадхад ээжтэй байх нь хамаагүй амар. Тэгээд нөгөө жоохон болохоор хүмүүст ингээд нөгөө таалагдахгүй юм хэлж чадахгүй. Ахаа. Таалагдж байгаа юм хэлж чадахгүй. Ахаа. Тэгэхээр яг нөгөө ээжтэй хамт байгаад ээж нөгөө намайг бас ингээд ойлгочтдаг ингээд бас ингээд ойлгочтдаг тийм асуураас ээж яг ингээд хариулаад ингээд ясна таамаар амар санагддаг. Тэгээ манай дүү нар бол манай одоо дунд дүү Тэнгис гэдэг хүү байгаа. Тэгээд тэр болохоор бас ингээ гермал нэрмэлтэй ингээ чиний төрлийн хүүхд байгаа цаа юу. Тэгээд дүү болохоор сүүл үед надад нэг үг мөгэн дээр би ингээ одоо ингээ хоёр ингээ одоо хувилбар биччихээд ингээ энэ зүгээр нэ энэ зүгээр нэ мэнэ гэх асуухаар манад надад туслаад бас үг бичих амар тусалж байгаа. Тэгээ юм юм одоо миний хичээл төртөл тусалдаг амин хүрхэн. Тэгээд багдуу болохоор сайн нөгөө нэг одоо нотлон гүнжид бас тоглоод бид төрч нэг кино тоглоё. Сэт зураг авалттай байж байгаа гэсэн. Тэгэд бид эти хамгийн хас шаргалтай суу гэхэр чин бид ингэ байж байгаа л нэг гэр бүлэрээ гинт шийдвэр гаргаад ингээд кино мэн үздэг. Нэг өдөр ингээд тавлаа ингээд болцоод явцдаг. Тэгэд тэр үедтэй яг жоохносоо бодход яг тиймэрхүү яг тийм өдрүүд амар тод яг үлдсэн байдаг. Тэг яг сүулт гэх юм бол яг voice би нэг ороод бүр ингээд бүгдэн ингээд баснуулаад байсан юм ер нь. Аа. Нөө ээж аав я харилцаа байсан чи шууд нөө ажил хэрэг амтрагчтай болоо баг. Тэгэд ээж аа нүг яг хүүхдүүдээ амар дэмждэг. Яг өөртөө хөнгөсч байгаа юм ийг бүр яг амар дэмждэг. Нөө хит дэмжинэ гэдэг баг тийм. Тэгээд тэр нь яхаа бид нар нөө нэг дуртай юм тэгж байгаа болохоор амар ашигтай. Одоо ашиглах гэдэг юм хөглтэй. Тэгтээ яг ашигтай гэдэг чихнээсээ. Тэгэд манай дүүдэр ч гэсэн тийм баг дүүдэр ч гэсэн тийм
Тэгэл одоо дүү Лего ингээл амтртай байлаа гэхэд Лего movie их ингээл камерамер бүхнөөс бэлдэж өгөл ингээл нэг тиймэрхүү. Тэгээд voice төрүүлснээс хойш ерөөдөө яг тэр үед амираас жаргалтайсэн юм. Voice төрүүлсөөс мэдээж амир ажиргалтай байсан байх. Тийм манай гэрбүлээ ерөөдөө ингээл тэр чигтэл амир баярсан. Гэрбүлч шүү ингээд ах дүү амаатай сайхан бүгдээрээ ингээл тийм багш магш нар үртэл ингээл бүгдээрээ сургалтаа яраа ингээл амир хөшөө. Эдгээр би одоо бодохоор амар аз жаргалтай гэр бүл юу н амар олон юм бодож байна. Яг энэ нь гэдэг хэлчгэр биш. Тэгээ би энийг болохоор миний нэг хувийн нэг зорилго гэдэгхгүй юм. Тэр нь ойртол ер нь юм сонир мөрөдөлтөд болсон. Амар олон докюментаринууд ойр дэх хэмрэгдэж байгаа. Тэгээ артист энэ ч вэ нөө том бизнесмен хүмүүс энэ ч вэ докюментари үзэхлээр амар гой сургамжтай, амар гой зүйл сурч авдаг. Тэгээл ингэж бодож байгаа л яа окей амар successful болол. Докюментаритай л бол өөдөө. Докюментаритай гал тэгэл өөрөө үзэлтэй тэр га хянаал тэгэл тэр амар олон хүмүүст үзүүлээ гэж би дотор бодож байгаа байхгүй. Тэгээ сүүлд гисэн Билли Айлишийн докюментар үзэл амар гоё. Шон Мендесх бүр бас амар гоё. Шон Мендес би яг тэр нэг тийм хүлээж авсан сонсдгүй байсан мэлээ л дээ. Тэгэл яг докюн үзчихэл оо окей одоо I see what he sees гэж ойлгож байгаа байхгүй. Яг тэр шиг хэрвээ ингүн доктор болох юм бол докюментаритай болох юм бол яг ямархуу songs тэр докюментарид гарах бай ямар хөө хэм айхтай тэр докюментари бүтэх бол ямар хөө докт болохыг хүсэж байгаа гэвэл аа тэр чинь бас бодоогүй биш бодсон ой үгүй би яг нүг Bohemian Rhapsody үзчих та бүр яг ингээд бүр хоёр удаа үзээд өвтлээ хүлээд авт би 4 5 үзсэн баха нүг өсөө зулгаж өрлөн гэдэг шиг л байна зөв бүр синемат тэгээд яг тэр үед ерөөдөө бодсон тэгэл би бол гэхдээ яг залуутай бол нэг докюментаритай болно гэж л арай бод зүрхлэх үүрнэ. Яа тэгэл би яг юм аа ингэ амар завгүй явж авах гэж бодсон. Тийм тэгээд яг хөсөрчөөд яг бүр ингэ хөшөн болоод тэгээд ингэ яг өөртөө амар төстэй ингэ охин дүрийн шалгуурал давж байгаа. Оо тийм яг докюментариш бүр яг фильм хийх гэдэг юм шиг амьдлаараа анхаа. Бараг тэр нь нийлээ гоё явах гэж байгаа. Гэтэ яг хав докюментари чинь одоо ингээд бичлэгүүдээ ер нь бол ингээд би хоолонд орох болгондоо баг бичлэг аваад юу болж байгаа малж байгаа гараал. Гэтэ яг ингээд амар стресс яг ингээд нөө ажиллаа ингээд хийгээд ингээд анхаарал зүтгэсэн байж хад бол юун камер юун тэр юу гэдэг. Тийм тийм яг тийгтэй. Яг нэг тийм одоо хин нэгэнд л яг камер хэрэглээ наа бүр ууртай ч үед азралтай ч үед бичиж явж гэж хэлэхгүй л бол тэр чинь нөө жоохон орхигдоод байдаг тал. Яг хилээ бийж хаа дүрслэл ингээд after movie барыг хийж амжтдаггүй шүү дээ. Тэр шиг л Тийм тэгээд одоо манай behind the scene хаан байна аа яа. Хаан байна. Сайн уу? Тийм зүгээр би болохоор яг бүр амар мундаг юм. Ер нь л хөшөрсөн багтаа би мундаг болох байх л гэж бодож байна өөрийгөө. Одооныхоо бодвол угаасаа ингээд хүн болгон өөрийн гэсэн одоо амьдралтай амьдрал болгон дээрээ өөртөө одоо чи ингээд ийшээгээ гарч яваад нэг юм сурна, нэг юм сурна, нэг юм сурна. Би ийшээ гарч яваа нэг юм сурна. Бүгдээрээ л ингээд юм сурсаар л явж байгаа юм чинь. Тэр болгон дээрээ нөгөө хүн чинь амар адал явдалтай тулгарна. Тэгэл тэр чинь бүр амар арай л адал явдалтай кино шиг хэмтэрж штэ бид нар чинь. Би лав тийм ер нь амар адал явдалтай кино шиг л хэмтэрдэг. Драматик. Тэгээд драматик амьдрэх болохоор би бол яг тэднийг ингээд мартахгүй байж байгаа. Тэгэл гоё. Болох хэглэсч байна те. Тэр бол гэтээ бүр алсын зорилго. Аха. Тэгэхээр яг тим юм хийх гэвэл бол өөрөө яг өмнө нь аман мундаг болох хэрэгтэй. Тэгэл хөгжүүлчихээсэл юм даа. Тэгэхээр докюментариг нь бас бусад хүмүүс масс ч юм уу зээд юм сурахаар хэмжээний болж иж гоё док гарал илүү өрдөд тэгэхгүй бас юу юуч олоог байж док хийн гэл дайруулаас мухаалахтэй. Нэг юм байна. Хэр их амлалт өгдөг вэ? Хэр их анхунд амлалт өгдөг вэ? Эсвэл өөртөө эсвэл хүүхэд амлалт уу? Аха тэгээд тэр одоо их амлалтынхаа хідүүвийг биелүүлсэн гэж боддог вэ? Эсвэл амлалт өгөөгүй биелүүлэх амлалтууд бас байгаа юу? Аха. За миний амьдралын хамгийн хүчтэй нэг амлалт байдیں۔ За сонсөн. Тэр нь болохоор ингээд яг аав хилээд төгөх чи амласан гэж би бол өөрөө сандгүй зойо. Аха. Тэр нь нэг хөгжим мөжигт ороход яг ингээд бид нэг шалгалтууд амар хөгтө хөгжим мөжигт ингээд хурууны урт мөрт хүртэл ингээд хэмждэг. Тийм ритм хурц шалгана зөндөө дуулуулна бүжиглүүлнэ хүүхдэд чинь ингэж салгалаа зүйлэл гарч ирээл хүүхдэд яг гоё юм болно. Тэгээд яг тэр үед ингэж аа за миний өхөө ингэж хийлж болох хэцүү штэ хөгжимчөө ингэ амар хэцүү шүү. Бүр яг хэцүү шүү. Чи тэг яг ингэж зөндөө олон цаг ингэж давтаад ингэж бүр юунд ч ингэж өгөөгээд ингэж тэ хөгжмөө давтаад ингэж чи ингэ хөгжимчэн болж яг чадахгүй хэцүү штэ. Гисэн гээд байдаг байхгүй юу? Тийм би бол яг сандгүй юм дэрэг. Тэгэл тэгсэн чинь би чадна аваа би чадна гэж хэлсэн гис.
Тэгээд аа бол яг намайг 12 дуурай ингээд төгсөн төгсөл яг тэр үгийг бүр ингээд би ингээд ёо өнөөдөрстэй амар ингээд хэцүү би ингээд мэрэгчлээ ингээд миний програм солигдсон гэж тэгэхээр аа чи надад амсан биз дээ. Тэгээс би яаж нөгөөд санахгүй ээч ороод нэрэт гисэн юм уу гэсэн үүрэг. Тийм. Сүүлдээ бүр тэгээд за за би үнэхээр л гисэн юм чи ингээд. Яа хөгжим үзик юм хэцүү юм байгаа. Ингээд нөө аа баг хугацаанд амар амар том програмууд ингээд тоглолтог тийг тэр үед шантрах юм амар их байсан. Тэгэл тэгтээ яа амлсан гэж бодоод тийм. Тэгээд яг өөртөө амлалт өгөхийн хувьд болохоор би нөгөө нэг perfectionist болов. Зүр би өөрөө нэг тэгэж боддгоо хаха хүмүүс аймарш намтаа тэгэж хэлсэн. Тэгэд яг одоо ажил дээр ялангуяа дуу муу яж хаха хүмүүсээс аймар тэгэж хэлсэн. Чи бүр ингээ хитрхи ингээд юмыг ингээд өглөөд ингээд ааха. Бүр ингээ хит ингээд нөгөө төсрөлтөд чи гэдэг юм. Би янсаа. Тэг ингээд наад чин гайгүй энэ зүгээр л чи яага ингээд таага ингээд тийм зарим хүмүүс болохоор ингээд чи яага сүржигнээд байгаа ингээд. Ааха. Буугаар үлээж байгаа. Тийм. Би бол үнэхээр сүржигнэнгүй яг жигнэсэл амар хэцүү байдаг надад тэр нь. Бүр яг ингээд нэрүүхгүй бодог доо зүйлтэй байдаг. Унтахгүй. Яг тийм болตก. Тэгээд ямар нэг юм хийнэ гэж бодсон бол тэгээд яг л артн гараад яг л одоо чи сууж болохгүй гэж хэлчихвэл суухгүй ин хитэн цагч болж болно. Тэр бол бас нөгөө хөвчин бүжгийн яг өгсөн одоо сургамж юм болов уу? Би бас амар тийм болж байна. Заасан гэж заах биш. Заах багч зүгээр яг өөртөө яг хөгжим үжигс олж авдаг юм уу? Аа, сурч авах хөвцөт. Тийм, одоо сонгоตก хөгжмийн нөгөөнийг одоо юу юм шиг байгаа. Одоо төвчээр, эсвэл төвчээр суудаг ч юм уу, тийм. Тэгээ яг бүр ямар ч зүйл басан тэгээл. Юу нэг яг ардан гарч иж дуусгаж иж санаа амардаг болохоор хатч сонсож нөгөө нэг Whiplash гэх кино санаадчлаа. Дуусгаждаг уу? Ааха, тэрхтээ. Тэ, тэр бол амар төгөөмөл идэж төчм үлдчих. Бид нэр ингээл нэгнийхээ татлагын өрөө рүү орол. Хөөе, бүгдээрээ засварлаад юм уу мэдхүү гэл тэгэхэр ингээл төгөлтөрөөр ачаас уучдаг. Ингээд цусаа. Цусаа. Йоо. Тэ, тэгэл ингээл мэржлээ тоглоцоод ингээл дээшээ хоцмцсан дэр ингээл хуруу засаж чинь. Тэгэл ингээл хагарч магараад хумсан саллал. Тэгж хахад багш чи наад өнгөө дээшлээсээ ингээл хуруун дээр дарчгаал ингээл ингээл нөгөө нэг яг шалгалтын өмнө ингээд нөгөө амар олон цаг давтахаар ингээд арьснууд ингээд хуулаарчдаг. Цэвэрүүлсэрчээд арьснууд нь хуулаараа тийм нөгөө зөөлөн махан гарчгаар ингээд нөгөө яг төмөр утсан дээр бид чинь ингээд гусан ш толж байгаа штеп. Тэр нь ингээд амар хэцүү. Тэгэл хуруугаа дэвтэж болохгүй гэх сахалтал ер нь тийм. Би флаш жах уу. Гай кэнэлдэ. Гэтэ яг нөгөө хөгжимчөний хувьд бол тэр ер нь ал түг юм лээ. Гэтэ мэдхгүй дараа нь ярахад авир кэвтэн штеп. Тэгэл тэгэж ихээр ингээд зургийг авч яваад ингээд Натаа би тэн нууник яг хүүхдүүд чинь жоохон таа нуу давтах юм зүрхөө бас хүүхдүүд тоглоод байхад бид нэг давтан мутаг гэж бус хүмүүс амар зовлон шиг яриад байдаг. Надад бол нууник авсан програм гой тоглох нь амар чухал байсан болохоор ер нь чухал байдаг болохоор ингээд давтаад идэг. Тэгээ нууник давтаар ингээд хуруу ингээд харуулчихдаг. Ахаа. Хүмүүс дээ ингээд. Тэгэд би бүр дараа нь ингээд яг нэг 9-р ингээс хойш бүр яг тэрийг нь харах гэж давтдаг болсон. За бүр баг. Тийм, тэр нэг амар сонь зөө тэр ингээд чанаргүй чанаргүй олон цаг давтсан байлаа гэхэд ингээд хуруу харуулахгүй зоё. Ахаа. Тэ ингээд бүр ингээд баг 20 минут давтаад баг ингээд харахаар хаяа маяа ингээд харуулсан. Би бүр ингээд гайхаж байхад. Тэгээд сүултээ чанартай давтчаа болсон байлээ. Тэ би бол амар чанартай хэрнээ баг цаг давтна гэдэг дээ шүү дээ. Би бол чанартай хэрнээ олон цаг давтгийг амар үздэг хүүхдээсэн болохоор тэгэл чи яага хүн ингэж яа. Энэ эго биш шүү. Чанартай баг гэсэн чи би бол чанартай тэгээд удаан их давтна. Олон цаг. Яа, нэр perfectionist юм байна уу? Гэтэ тэр sometimes нэг тийм bad тал руугаа дагуулах магадaltaй. Мэдгүй хүн нэг муу юманд амлалт өгдөггүй бах. Нөгөө нэг marriage гэд Netflix-д гарсан кино. Adam Driver, Scarlett Johansson тоглодог. Тэрэн дээр хоёр гэр бүл салаад гэснээ Johansson-аас ингээд дүрс авдаггүй амар л үзэв шатсан. Тэгсэн чинь what is your weakness гэж асуудаг байхгүй. Тэгсэн чинь I don't know, I care too much. Maybe that's my weakness гэдэг сахгүй. Тэгсэн чинь нөгөөдөө орчихсон. Is that a weakness гэсэн чинь. Maybe not. Гэтэ тийш тий. Окей. Юмиг хэтрүүл чинь яах вэ? Мэдээж одоо муу зуршлаагаа хэтрүүлэх гэдэг тал ус хүнд байгаа шүү дээ. Одоо бүхэн төгс биш. Одоо нэг юм амарлаг гоцоолог гэд нөгөө юм баг зэргийн жоохон гажуудтай байх тал юу нэг. Би бол гэхдээ яг
юу гин буруу замаар хөсөлт юм уу? Тим зуршил муршилтай болох зав байгаагүй мөн л гэж бодож ш надаа ер нь тийм буруу зуршил ер нь их байхгүй тийм өмнөөс нөөник арц зуу дээр ороод нэг дугаан ухаалаг байл тэр чинь бүр ингэ бүр бодоолох магадлал байгаа юм хүмүүс тэгээд идэв. Гэхдээ нухгүй гаргачвал хинч нухгүй ингээл хамгийн ихний ингээд шот ингээд ингэч болно л доо. Би мэдгүй илүү сайн гаргаж чадна гэдэгт итгэдэг болохоор ч тэр юм уу би бол ухаа дайвал ухаалах байхаа. Наа чинь яг answer гоххой. Гэхдээ яг нөө бүр яг too much болох гээд нөө одоо нэг газраа яг амар удаан гацсан бол би яг өөрөө шийдвэр гаргахгүй юу ер нь. Яг ингээд бусад хүмүүсээс ч юм уу одоо хөлхөөхтэй дунд дээр ч гэсэн би яг одоо заримсэг дээр нь би яг ингээд жоохон ингээд яг өөртөө итгэхгүй уу юу саага штэ. Би бол тэрийн амар сайн мэдэрдэг хаа. Тэгээг тэр үедээ ингээд I need somebody. Тийм. Тэгээг хөлхөөхтэй үед бол амар гой зөвлөгөө өгнө төгчсэн ингээд за өнөөдөр бүгдээрээ болцооч. Хараад аврыг. Одоо бүгд нэг хаалт дэрэг. Яг тийм ингээм амар хурдан ангижруулдаг. Тэ ингээд тарих төрж яг ингээд нөхөсрийг л авч байгаа хэрэг. Яг тиймэрхүү хүнд амар хэрэгтэй. Тэгэхээр нэлээд удаан би бол ингээд одоо зарим нэгэн болохгүй байгаа үг ай байвал ингээд хэсэг хугацаанд болоод өөр одоо арай өөр стилтэй ингээд өөр юм аяжаад буцаа эргээ сонсохоор яг ингээд болохгүйсэн хэсэг нь ингээд сонсогдчих ч юм уу эсвэл илүүцсэн байсан юм сонсогдоо тийм. Тэгээд яг бүр ингээд аргаад ингээд барьцсан байгаа үедээ яг ата хийсэн хөлбөрөөдөө барыг бүгднийг сонсч үзсэн. Яа. Тэгж жагаад ингээд барыг буцаагаад ингээд энэ гоё юм байна гэдгийгэч барыг сонгож болно. Тэр бол надад бол нэг хүндрэлтэй хүмүүс тал амар жоо ядаргаатай санагдаж магадгүй. Тий. За за. Одоо ингэсэн чи миний одоо нэг хийсэн дуугаа ихгүй. Тэрнэр нөө яг ингээд бүмбэрнийхэн саунд нь таалагдахгүй. Аха. Яг нэг юм гоё олдохгүйс ахгүй. Аха. Тэгээд би ингээд мик эндээ тавьчаад ингээд гоё энэ дэр ингээд өөрөө ингээд яг хэмжээгээ ингээ хоёр гараараа ингээ тоглоод ааха тэгээд гуй яг гой сонсох гээхээр наав ингээ зэн дээр бас тэр тог тэг ингээ хэлэхээр жоохон хөвчөлттэй бас аим төсөөлөгдөхгүй ш магадгүй тэгтээ бүр яг баримттай бичлэгийн тэр даваа хүүгээ гаргаж чадсан гэж шээ тэг гаргаж чадсан яг юм гой алга ташлтны чим яг гарахгүйс ахгүй юм тоочны perfectionist зан үү тийм хурдан ингээ нуга нэг алга ташч амжихгүй бид нэр ааха алга таштууг нь бичихстэйсэн чи амжихгүй тийм шууд хоёр гараар ингээ дээжлэ тоосон чи яг амар гой сонсгодог тийм тийм дууг утахгүй сонсох гэж бодож байна энэ манай аавыг гидс чи сонсож байна уу үгүй их их нь миний яг энэ дээр ингээ дуурч байна тийм баа бүр ингээ маргааш баг ингээ хөгцөөс ингээ цусаа яа тийм хэмжээ мэмжээг хүмүүс хэддэг юм гэсэн юм бичлэгийн нэг чи хээч үр юу яаж гэж ингэж болж байгаа юм уу ийм байж болд юм уу л за хөөе одоо нөгөө нэг гоё топик би өмнөх зочдод дээр мартал явуулсан яа гэх нэг хитрхээ асуултанд бол гэтээ хоёул амар удаа ирсэн ч гэсэн нэмж асууя манай подкастын маань cover зургаар бид нөгөө нэг дуртай character эсвэл дүр те animation хамаагүй сонгоод чамайг тэр дүрт нь хувиргаа зурсан байгаа тэгээд Mort Combat-ийн Милина за why songs бэ миний яг анхны фейсбүүкийн нэр Милена Инга байсан. Тийм яг анх фейсбүүк нээж захтаа гэдэг чи хэдэн настай даа нэгдүүлээ бид нар чи ер нь нэг дундчаар нэг 11 2 мянгатай дээ. Нээж захтай Милена Инга гэсэн. Тэр үед нөгөө нэг яг амар их тоглолтог юм аа. Nintendo дээр байдаг гэсэн. Би Nintendo DS олж ирсэн л шүү дээ. Сүгдөг хоёр дэлгэцтэй. Сүгдөг хоёр дэлгэцтэй. Яг тэрэн дээр ч юм бүрээ ингээд Mortal Kombat-ыг амар тоглолтог тийм ингээд компьютер дээр болохоор ингээд тийм тоглолтог тийм эди болตก. Эсвэл хоранг болж болตก. Тэгээ Mortal Kombat бол ялчгүй Милинад бүр амар тоглосон. Зүгээр ингээд харахаар ингээд нэг юм надчих санагдаад байдаг гэсэн. Би Nintendo дээр бахан кинол үздэг гэсэн. Bolt Mall гэх хөлтэй байдаг гэсэн. Милина ингээ гэж нэлээд одоо явж байгаа. Тэгэл сайсан байт энэ да. Тэгэл одоо throwback хийгээд podcast хийх гэж байна. Яг нөгөө нэг дүр мөр гэдгээр яг юу болт юм аа. Гэтэ чи угаасаа Милина амар айдлах шүү дээ. Тэ ер нь яг нэг одоо альбаар ингээд ягаан хувц мовцтай. Үгүй нэрээ. Яг юм руу яа мэдтэй. Тэ яг юм руу яа. That was an accident. Сандан түн хийчихсэн. Харин тий. Нэр яг хувраад ирсэн. Тийм биш нэр харсан ч юм. Аха. За. Төлөвөө байж байгаа дэрсэн шүү. Өө саяг тийг таарчлаа. За, Mortal Kombat-ийг хийх тоглолт гэсэн юм. Mortal Kombat амар тоглолт гэсэн. Дээл. Тоглолоо. Тий, яг тэгээд аав дүү бид гурулаа л ээлжлэл амар их тоглолт гэсэн. Аха. Гэтэ би нөгөө нэг юмнд амар хурдан тунтаад хурдан залхаждаг. Йоо, би яг бас тэгдэг. Гэтэ яг яхав амар яг гоё юм аалам. Угаасаа нэг нөгөө нэг яг тултлан ингээд яг тэр донтож байгаа үедээ тултлан ингээд нөгөө ингээд сонирхчдаг болохоор нөгөө баг хугацаанд их юм үдчихэд тэгээд дахиж нэг тэрийг хийгээд цаг алдаадах шаардлагагүй болохоор тэгээд хэлчихдэг.
Тэгээ яг тэгэл нэг зуны амралт жангалт авсан баху. Тэгэл 9 сарын эхлэл хийлээ тавтал. За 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 за. За одоо ингэж ер нь бол яриага базаа байлаа. Тэг жоон төгсөлт ярьж байна. Чи төгсөлт ирэхлээр юу байдгийг мэдвгүй. Ямар сайн ах бая. Яа, төгсөлийн асуулт ихээр за сүлийн үг юм гээд. Үгүй ээ, одоо гой мөхчих юм даа. Оо. Миний микрофоныг бариад үчтэй би чам гоё бэлэг өгөх гэдэг. За. За энэ бол ингээ манай YouTube-ийн багаас чам зориулж өгч байгаа бэлэг байна аа. Нэ би чам гоё харгаад харуулъя зэ. Аа. За эхнийхэн. Оо, nice hoodie. Оо. Оо. Wow. Podcast season 3 гинэ. За тэгээд орлоо. YouTube podcast гэж бичсэн. Аа яа яа. Яг чиний size байгаа. Яг чиний size. Өмсөн яж та би орж исэн. Би л орж исэн. За тэгээд босод ихтэй бас. Энэ бол тийм touch bag байна. Аха. You are never offline гэсэн бичтэй. Би ер нь амар их touch bag хэрэглэдэг шүү дээ. Бар суглаад юм шүү дээ. За энэ манай YouTube sticker руу тэгээд гоё тэр дээрээс гоо laptop дээр ч юм агараа. Тэгээд Эмэс. Оо, nice. Бостон нөгөө нэг дандаа эргэжтэй зочдод ингээ хар юмсаа одоо эмгтэй зочин ингээ ягаа хэрсэн. Тэгээд энэ болохоор Unity-ийн 0-с юм гэдэг юм байна, хайхгүй. Энэ болохоор ингээ ямар нэгэн байдлаар утас алдаад ч юм уу, эсвэл emergency байдлаар SIM хэрэг болчихд нь штэ. Дугаараас эргэлэхэд SQL бол шинэ дугаар авах гэсэн цагаал салбар дээр очих шаардлага байхгүй. Зөвхөн онлайнаар тэгээд энэтэйгээ идэвхжүүлээд ашиглаж болдог, хайхгүй. Тийм. Тэгээд YouTube-ийн залуучуудаас хэлэхэд 2 дахь өдөр болгон Tuesday, you day, хайхгүй. Тэгээ YouTube-ийн 14-өөс 23-наас залуучууд 2 өдөр болгон нансаа датагаар эсвэл нэгжээс нэглэх юм бол 2 дахь үржигдэн. Хүүх. Өөр яг 2 дахь одоо чинь 50 ахын болсон гэсэн үг. 2 дахь өдөр сэрүүлэх гэж байгаа л. Лимит байхгүй. Чи 100 ахын бол 200 болгочих болно. Вау. Тийм болохоор дараанаас нөгөө ирээдүйд хамтарч байгуулагдсан хөнгөлтэй бас идэлх боломжтой. Тэгээд гоё байгуулгад ирээдүйд орж ирэх state үнд байгаарэ гэж хэлье. За ирж. За ингээд хүрлцэн ирж оролцсон хэвэл баярлаа. Яа тийг үл миг чи миний хатруу. За энэ ингээд хэлээсэж өгч байна. За баярлалаа. За манай подкаст нь ерөөсө 2 дахь өдөр шууд сэрүүлэг тавьцгаа манайхан. Яг зөв. 2 дахь өдрийг хүлээе. Тэгээ гоо гадуур модор яваа түнгэлт ашиглалэр юм нэлээ гоё байх. Аха. За манай урилгыг хүлээн авч ирсэн нь хэрэг хойлоо. Баярлалаа. Тэр хойлоо. Бараг 50 минутын подкаст 40 минутанд дуу мьюзик индэсч бай. Тин чи гэхдээ бараг асуултны ха хэдийг асуусан бэ? No, надад нэр амар асуултууд байгаа тэгээд 3-ыг л ирсэн ер нь бол 3 4 л байгаа хэ тээ. Харин тийм. За хойлоо нэр гоё гар нэлээ гоё ярьлаа оролцсон. Баярлалаа. Манай үзэгчид одоо дуусан тоотлоо үзсэнд үнэхээр их баярлалаа. Тэгээд YouTube-ийн YouTube channel-ыг дэмжээрэй. Subscribe дараарай. Тэгээд хажуугийн хонхын дарчин болвол дараагийн дугаар ороход танд notification очиж шүү. Тэгээд comment дээрээ like дараарай. Аа дэлгийг дагаарай. Ингүүнийг дагаарай. Ингүүн live манай verified энэ төр. Йоо. Баярлалаа. Хөө би бүр ингүүнийг verified болцсон чи өглөө шүү. Бичнэ хатаа. Йоо bro. Bro. Verified болцсон шүү. Тийм. Таад гоё subscribe дараарай. Тэгээд миний дуунууд ерөөхдөө ингээд хавраас цунаас гэдэг ингээд зацуулаад явахаа шүү. За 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 за. За баярлалаа. Тэгээд дараагийн дугаараар гоё зүйтэй уулзцай. Peace.